Өө тийм. Хүүхнүүд ер нь тэгээд нүцгэлээд эхлүүл их олон дагагчтай болдог шүү дээ. Тэнд стори явж байна. Сая хийдийн үүдээр суудаг гуйлагчдад эм тараагаад. Хэл энийг хар даа. Энийг хөөрхий их ядарсан юм байгаа зайлуул. За май ахын дөө. Үгүй бид нар бие биенээ гэхгүй бол өөр одоо хэн биднийг гэх юм бэ? Аа? За энд бол хүмүүс юу дуртайгаа ярьдаг газар л да. Голцуухан улс төрийн төрлийн юмнууд л ярьдаг юм да. Утаан дугаартаа л ухаан алдаад унсан чинь нүүрний хажууд шинэ бордюр. Яа. Хотод дугуйтай явбал ямар вэ гэж асуухад бүх хүмүүс тийм ээ, дугуйгаа түрээд явхад аюулгүй гэж зөвлөдөг. Амаргүй. За энээс эхлүүлээд бүр 9 шидийн юм хийж болно. Оо энд бүр эрээлүүд байна. Эрээлээ. Өө тий, эрээл гаргаж ирээд, эрээл гаргаж ирээд байдаг юмнууд байгаа юм да. Та ямар ч ажил хийхгүйгээр маш их мөнгөтэй болно гэдэгт итгэх үү? Тэгвэл энэ их амархан. Бурханд гурав сүсэглээд энэ алтан вагоны зургийг 10 хүн шэйрлээд тараахад л хамаг ажил чинь бүтнэ. Шэйрлэхгүй бол 20 жил ядуу амьдарнаа. Сайкон с айни сонкин кисини сон дин дин дан дан дин дан дин дин дан дан да. Та хэд чи төв рүү бол ороод үзсэн гэсэн те? Тийм тий. Аа? Ноёнтон.